Цэн ингэж. Оо нөө уцны 50-ыг авахаас ш тараа. Нөө уцаа ягаад тавьчихдаг? За эхэлцээ. Сайн байна уу? Хоёр яг одоо юу үзэх гэж байгаа вэ гэхээр 20 жилийн түүхтэй 20 дахь удаага одоо зохион байгуулагдах гэж байгаа. Салютны фестивалыг үзэх гэж байна. Тэгээд салютны фестивал болохоор нийлээ Солонгос, Япон, Америк гэсэн 3 орон зохион байгуулах юм билээ. Тэгээд оройны 7:30-аас 9:30 хүртэл яг салют нь болно. Oh my god! Wow! Хатаасандаа суучлаа. Би Seoul-ийн магшаалж идэж байна. Ланг тапог 근데 манай дамбо фэмили YouTube постыг дагахыг уриалж байна. Subscribe. Блог хийлээгүй шүүд өөрийнхөө маркетингийг хийж энтрийн явъя, ичдэггүй юм бэ дээ. Яг блог дээр илүү сонирхолтой юм орох болно. Wait a minute. Who are you? За бид 7:30-аас салютны наадам үзэх гэж фестивал үзэх гэж байгаа. Тэгээд тэрнээсээ өмнө сайн махаа идэж авч байгаа. Нэг сайн шингээж аваад тэгээд firework үзнэ. Окей. За махачаас тэгэл. ASMR. Логик саточ эксэн тэтгэлэр ирсэн. Тэгээд ойд мадад гоё яна мөрөд мань байсан. Тэгээд би утгууч эксэн тэтгэлийн талаар мэдээж оруулсан. За энэ юм маань болохоор JK-ийн тэтгэлэг тэнцээд ирсэн байгаа. Тэгээ одоо хэлний бэлтгэл. Аль сургууль? Зүгтээ. Зүнмэн яодэ. Гэтэжүүдийн сургууль дээр PR маркетингийн чиглэлээр сурах гэж байгаа. Солиотаа үзэх гээд явж байна. Тэгээд амар хүмүүс явж энэ тэр зам харж байгаа хүмүүсийг хардаа. Oh my god. Тэгээд яг энэ ойролцоо нэрсэн ингээд амар гэсэн нэг тийм дуу сонсогч юм тайлаад амар хүмүүс байна. Тэгээд энд цагдаа нар хүртэл ингээ гараад зогссон байна. Та харуулъя. Энд ингээд амар олон зохицуулагч нар байна. Яа тэгвэл одоо нөгөө салютны фестивалийн үзгээ тэгээд солонгосчууд амар олуулаа. Ер нь иймэрхүү фестивалаар нь маш олон хүмүүс суглардаг. Тийм болохоор цагдаа нар ер нь бол байхгүй болохгүй. 7:30-аас эхэлж гисэн. Одоо болохоор 7:50 болж байна. Тэгээд яг одоо нөө газар руу явах гэж байна. За казаа. Ямар нэг хүмүүс вэ нургаас бүгд хараа. За энийг ардаа амар олон хүмүүс тэр зүг рүү зүгэлж байна да. Oh my god. За энд төгжрөл болж байна. Зам руу явахсан чинь явж болохгүй наараа бүр ингэж гацчлаа. Одоо чихий шүү. Олон хүмүүст нь боломжтой байхгүй бол манайхаа болохгүй шүү дээ. Доогоор харин жоохон бөхчмөдгүй дээ. Хүмүүс ингээл хаасаагүй энэ тэндээс үзэж байна. Бид одоо хизүүглээд олоход явж байна. Мөртөө бодно юмсаа ханганы ийм дээр ч нөө энэ хүмүүс эндээс үзэж эндээс харж байгаа юм шиг байна. Эндээс харж байна. Рүүч ч гоё. 여기 뭐 한강변으로 걸어가면 사장님 찾아 한근에 갔다 와 그랬듯이 이제 잘해 더 가르치지. 아니 가자. 어느 때 고모스 때 뭐니 살짝 하는데 근데 에이 진짜 무서워. 이거 좀 맛있다. 무슨 생긴 소치. 안녕하세요 승인네. ямар солиуч шиг байна гинэ өглөө. Энийг манай
Хажуутлын хөр шайлын ах нэг солил байж. Тим жуул байна гинэ. Одоо явандаа чангарах байлгүй дээ, тийм манайхаа. Тих хөөлүүд арайчтай бас. Сумын салют шиг л гэдэг штэ нэг. Сумын шинжир шиг юм болох гэдэг. Seoul үстэй. За ойрцоор байна би тэгээд oh my god энэ 0 орсонд 0-д нохжирсан шүү дээ. Харахгүй. За бүр ойртолж чад харуулнаа. 뜨거운 박수 부탁드리겠습니다.
All the barricades, I wanna know why they hold me back. Need a miracle to break me through, but I won't get that. If I wasn't real wonder, then I could save me from turning around, lift me off the ground, and one day I'm free. Yeah, I wanna be a real wonder. Heaven lift me up from under. Wishing I could be somehow stronger now, so I can fight away all the pain inside me. Never be afraid of the fate that finds me. Wishing I could be stronger, so I can be a real wonder. If you wanna be a wonder, baby, come and show it. Tell me what you feel in your heart and your soul. There's nothing I would take for granted. With me, we'll make it through. Takes two hearts to fix heartbreak. We grew apart, I made a mistake, but I'll try to make it up to you.